Одооны хүүхдүүдийг үү? Эй, за, what's up, guys? Өнөөдрийн хэмжлэгээр чиний аккаунт хоёр part руу. За, тэгээ өнөөдрийн хэмжлэгээр бас маш нэгэн галзуу аккаунт бол орж ирсэн байна. За, тэгээд шууд шууд сонирхоод ивчтэй юу. За, school guitar-тай юм байна. Бүх skill нээсэн. За, тэгээд cursed бол katana гинэ. Cursed бол katana-тай. За, тэгээд mammoth mammoth хөд ашигладаг юм гэж юу. За, ямар ч mammoth-оор PvP гэдэг юм шүү. Би мод дах удаа хурж үзчихдэг, жоохон гацаалах шиг. Тэгээд энэ F skill нь бол шууд farm гэсэн. Тэгээд шууд шууд юу байгаа. За, тэгээд God юм бас 600 настай. Ер нь бол галзуу аккаунт нөө. Тэр. За, мөнгө нь бол пи 22 сая гинэ. За, шууд ганц gem сард үзчихье. За, game Mighty Fruit. Аа, James дарсан юм шиг таана, bro. За, шууд яа зөө. Shop руу нөрөө game pass шалгах шиг. 2x drop. За, 2x drop алга. Fast food. Fast food алга. 2x money байна. Mastery байна. Dark Blade. Dark Blade яахгүй маань. Тэгээ Food Notifier. За, Fruit Notifier бас ер нь бол алга. За, тэгэл history шалгах чи. За, history-нд бол хүн юм байхгүй. За, Pear fruit. За, Pear fruit, rock Pear fruit юм байна чи. Аа, тэгээд за, Quake Pear fruit. Бод. Bro, яагаад Quake авсан юм бэ? Будтаа авахгүй байсан юм. Тэгээд Quake Pear юм байна чи. Оо, Portal Pear. Hello. Portal Pear-тэй. Өөр Pear байгаа юм. Үу! Guys, Dragon Pear-тэй юм байна. No way. Dragon Pear-тэй юм байна. За, шууд одоо stats-ын шалгая. За, stats нь бол melee, defense, block сүүтэнтэй байт юм байна. За, тэгээд item, за, Dragon хэрэгтэй. За, тэгээд Spike Trident. За, тэгэнгүүтээ school бол байсан. Оо, guys, нөгөө event-ээр аваад байдаг. Valentine event-ээр аваад байдаг нөгөө юу штэ, accessory штэ. За, тэгэнгүүтээ, за, fruit-ийг нууц харъя. За, control fruit-тэй mammoth. За, control fruit чинь reward гарна гэсэн худлаа л гэсэн шүү дээ. За, тэгээд Rumble Pain. Okay. Okay. Оо, за, тэгээд 6 Alucard байна. Тэгээд 3 Dark Frame-тэй. За, тэгээд Volcanic Magnet нэг. За, тэгээд Dog King алдсан юм байна. За, тэгээд ер нь бол болон байна. Ер нь бол, за, хэвлээ ARA-г чи, за, Rainbow, тэгээд ер нь бол Lava бол нэг байхгүй юм байна. Тэнгүүтээ юу харъя? Bounty нь бол 2 сая 400 юм байна зөө. За, ер нь бол нэг ингэ болон хөдлөө ганц PvP үзье. За, шууд хураад. Юу, бүр хүн амар. Мамаа ч амар PvP ихт зэрүүлсэн юм шүү дээ. За. Өө, би яага буцаа хуурчваа. Курс бол өө. Guys, хийж гараа. Энэ бүх хүн амар цухтааж юм. За, тэр нь энэгээр бол ер нь бол PvP хийвэл хийх юм байна. Гэхдээ бол би бол энэ build бол хизээж PvP гэж бол чадахгүй маань, guys. Тэгээд энэ аккаунтыг давах аккаунт гэвэл бас нөө маа Discord сервер руу, би Discord серверийг сервер линкийн comment хэсэгт бол үлдээчихье. Тэгээд энэ удаагийн бичлэг нэг юм байлаа. Bye, guys.